Рамын төргийн үзэгчтэй ажлын дарааны төрөлгийг хэлж байна. За манай энэ удаагийн нэвтрүүлэгт Монгол улсын хурлын гишүүн Мөнхбаатар өргөцсөн байгаа. За ингээд бид Мөнхбаатар гишүүний бас ажлын офис дээр хүрэлцэн ирсэн байна. За Мөнхбаатар гишүүнтэй өвсгөл нутгийн талаар, аялал жуулчлалын талаар, за үндсэн хуулийн өөрчлөлтийн талаар, энэ удаагийн парламентийн талаар гээд маш олон сэдвээр ярилцах болно. За ингээд Мөнхбаатар гишүүнтэй орж оролцъя. За сайн байна гэшинэ. За сайн байна. За сайн хаварч байна. Хаварч байна. Хаварч байна сайхан байна. Таны тавьсан. За одоо сайн байна да. Чуулган дууссан. А тий, чуулган төр завсарсан байгаа. Тий. Одоо дараагийн ээлжид сонгуул болохын өмнө чуулган маань төр завсарчаал гэж байж байна. Би бас таны хайж явж байгаад энд хүрээд ирлээ л дээ. Сайн уцаар ярьж байгаа. Энэ чинь одоо таны ямар одоо газар байна? Байгуулгын. Энэ болохоор манай хөсөл хөгжил сангийн маань байр байгаа. Манай хөсөл хөгжил сангийнхаа маань эндээ одоо сууж ажиллацгаадаг. За өсгөл гэн чиглэлд бас хийж байгаа ажлуудаа энд бас эмхэлзэгцэлж хийдэг гэсэн хэлж байна тий. За гэхдээ нэгдсэн чуулган бол ингээд ерөөхдөө өндөрлөө тийм ээ. За энэ нутгийн парламент бол ингээд 4 жилийн ингээд ажил бол ерөөхдөө дууслаа. Та бол одоо бас энэ парламентод 4 жил бас ажиллаж, хууль тогтоох дээд байгууллагад ингээд ажиллалаа тийм ээ гэхдээ. Тэгээ ерөөдөн та одоо ингээд эргэж хараад дүгнүүл тийм ээ бас яг ямар хөд өнгөлтэй хийх бол тийм эндээ соёлоос эхлэе. Ер нь яг бич нэг төрийн албанд нэг 10 жил ажиллажээ. За бүх шатнд нь л ажилласан л да. Хаан шатнаас нэлээ бүх шатнд нь ажилласан. За энэ 4 жилийн хугацаанд бол Хөсөр нутгийнхаа бас иргэдийн одоо идэвхтэй хүлээж улсын хуралд анхудаа сонгогдсон ажиллаа. За хуульчны хувьд бол энэ хугацаанд одоо ихэвчлэн одоо энэ хууль өсруулах цагун хууль тогтоомжийг одоо батлах юм үйл явцтал одоо идэвхтэй оролцож бас муу одоо орон нутаг төлөвлөлөө хэрэгжүүлж байгаа Хөсөл аймагтай их бас орон нутгаар нэлээ анхаарч ажиллаа. За мөн одоо Улсын хурлын гишүүний одоо үндсэн үүрэгт ажлуудын нэг бол бас хуулийн хэрэгжилтэнд одоо бас хяналт тавих ажил байгаа. За хяналт шалгалтын чиг үүрэгч одоо бас олон ажлууд хийдэг. За энэ мэдчлэн одоо энэ ерөнхийдөө хууль тогтоох ажилдаа одоо гол анхаарал хандуулж ажилласан юм жилүүд байлаа. Энэ таны ажиллажсэн хуулийн төслүүд үү? Тий, энэ одоо яг улсын хурлын гишүүнээр ажиллах хугацаанд хийсэн ажилласан хуулиуд маань. За энд бол цэнхэр одоо энэ хавцастай нь бол санаачилсан хуулиуд маань байгаа. Санаачилж батлуулсан хуулиуд маань нийтээ сая энэ тий батлагдсан хуулиуд гэсэн. Энэ 4 жилийн хугацаанд бол улсын хурлын гишүүнийхээ одоо бүрэн эрхийн хүрээнд нийт 18 хууль санаачилж одоо батлуулсан. За мөн 30 гаруй хуулийн одоо ажлын хэсгийн алхач бол ажлын хэсгийн гишүүнээр ажилласан байгаа. За эдгээр нь бол одоо энэ ажлын хэсгийн гишүүн ажлын хэсгийн алхачаар ажилласан энэ хуулиуд байгаа. Одоо энэ тохиолдолд одоо прокурорын тухай хууль байж байна. За би бол бас энэ хууль зүйн системд ажилладаг нэг удаас прокурорын хуулийг бол ахалж ажилласан. Ингээд энэ ч бас нилээн болсон хууль шүү дээ тий. Хөөе энэ чинь мэдээж одоо хууль болгон тийм амаргүй гарчих л да. Тэр нь бол тийм. А ингээд тэгээд одоо бас бүх төвшөнд нь одоо хилцүүлгийн явцад бол одоо олон зүйлүүд бас өөрчлөгддөг, олон зүйлүүд шинээр нэмэгдэн. За бүхэл одоо гарч болох бүхэл одоо зүйлүүдийг тооцож энэ зохицуултуудыг хийх ёстой. Та нөгөө нэг юун дээр эртний нөгөө 49 дээр ажлын хэсгээр шалгах нэгтлэг ажлын хэсгээр ингээд ажиллаж байсан шүү дээ. Тэгэл яг хаа ингээд нөгөө ажиллаж байх үед ингээд янз янзын хөвлөлт ярилцлага өгөөл тийм ээ. Ингээд ийм зүйлүүд ингээд явж л байсан. Тийм ингээд яг хаа тухайн үед нэг ийм зүйлийг ярьдаг байсан. Ингээд энэнийг ингээд ажиллаж байгаа энэ ажлын хэсгийн гишүүдэд маш их дарамт шахалт ирж байна. Энэ хүмүүс чинь ингээд зүгээр байхгүй байна гэхэл ингээд хөвлөлт ярилдаад идэвс. Яг тийм зүйл юу нэг байсан уу? Яг энэ ажлын хэсэг маань бол тухайн хөлзөн байгаа орон дараа артнаас эд ямдарч сайд а гамболт гишүүн а тэрэг сайхан гишүүн ил их болт гэдэг. За миний бие бид эдийн одоо гишүүдийн орсон ажлын хэсэг ажилласан л да. За мэдээж ер нь одоо төрийн ажил албыг одоо хийж үзэхэд бол амаргүй төсөлд зөндөө байдаг л да. За миний хувьд бол одоо бүр энэ хөлзөө дотоод төрийн чиглэлээр одоо олон жил ажилласан хувьд бол мэдээж одоо амаргүй зөвлөлтөд зөндөө тулгарч чаддаг. Гэтэ яг энэ ажлын хэсэг ажиллахад бол бас тиймч амархан бол байгаагүй. Гэхдээ үр дүн нь бол улсын хурлын тогтоол гаргаж энэ төрд одоо 100% төрийн мэдээлэлтэй авах ажлыг бол улсын хурлын ажлын хэсгийн санал болтыг л одоо үнэлж их хурлд тогтоод гаргасан шүү дээ, тийм ээ. Энэ их хурлаас санаас нь ингээд гоё өгчт юм уу? Та ингээд өөрөө янцлсан юм уу? Бидний хувьд бол хуулийн хувь хэрэг гэж байдаг. За хуулийн хувь хэрэг бол одоо өмнө парламентийн гишүүдийн хувьд бол ингээд хуулийнхаа хувь хэргийг их эмцэгцтэй
байдгаа үгс болоод бас орхигдох тухайн үед бас тийсэн одоо санаачилгауд тодорхой одоо энэ протоколууд бас байх ёстой шүү дээ. Энэ зүйл бол бас их хэмжээ цэцтэй байх ёстой гэдэг үднээс нь энэ хуулийг бол ямар ч байсан хуулийн төслүүдэд би ингээд тийм цэцтэй болгоцсон. Мэдгүй юм шиг хүний ширээн дээр байгааг харах хэрэгтэй. Хэрэг тултай юм ааш. Тэгээ үнцэн үйл байна. Энэ үнцэн үйл маань бол саяны нэмэлт өөрчлөлтөө. Энд дээр гадагш болох уу? Болно болно. За тий. Энэ үнцэн үйл маань бол саяны нэмэлт өөрчлөлт орсон яг шинэ одоо их хөв байгаа. За энийг бол бас энэ үнцэн үйл санаачлагч одоо гишүүдэд үлсэг урлаас дараагаас одоо өгсөн байгаа. Бид одоо бас энэ шинэ үнцэн үйлийн маань одоо бүх иж үнээр орсон. Одоо ингээл ер нь хэлжэл эхэлчихсэн тий. А энэ дээр нэртэй юм байна тий. Тэг яг үнцэн үйл санаачлагч гэдэг агуулгаар нь бас юу яаж бидний үнцэн үйл гэсэн юм аа тий. Нэмэлт өөрчлөлт орлох түүхэн үйл хэргийг бүтээлцэн талархал илэрхийлэн хадгал болваа гэж тий. Үнцэн үйлийн нэмэлт өөрчлөлтийн гол ингээд нэг анх ингээд хэлцээл эхэлж байхдаа энэ засаглалын энэ одоо энэ хэлбэрийн эрх мэдлийн хуваарлтыг яг ингээд зүв байдалд байрлалт нэгж оруулж өгөхгүй бол энэ ингээд бүр хөдөлгөөгөө болохоо болоод нэг зүйл их ярьдаг байсан шүү дээ судлаач. Яг тэрийгээ яг тэр үүргээ биелүүлж чадсан бол энэ үүдгийн өөрчлөлт. Тэг яг ер нь бол энэ эрх мэдэл хуваарлах зарчим гэж байгаа. Тэр зарчмыг л одоо манай үндсэн хууль суулгаж өгсөн шүү дээ. Тэг тэр зарчмаар явагддаг шүүхэрх мэдэл, гүйцэтгэх мэдэл, хууль тогтоох мэдэл гэж байна. За энэ гурийн одоо зааг ялгаа, за эрх мэдлийн давхцал, за мөн харилцсан одоо хяналт тэнцвэртэй бас байх ёстой. Бас мөн бие даасан байдал нь хангагдсан. Ийм байдлаар зохицуулах ёстой. Тэгэд энэ үндсэн 1992 онд одоо утлагдаж бидний үрдэж ирсэн энэ үндсэн хууль бол мэдээж одоо түүхэн жилжилтийн үргээ бол одоо ангалтай сайн гүйцэтгэсэн. Одоо нэг л одоо бидний нийгмийг бий болгосон үндсэн шүү дээ. За энэ хугацаанд бол одоо нэмэлт өсөлт оруулах практик одоо хууль зүйн шаардлага болоод агч ирсэн. Тэр нь бол практикт хэрэглээд ирэхээр одоо ерөнхийлөгчийн эрх мэдлийн хүрээ хязгаарын асуудал, засгийн газрын асуудал, за улсын хурал одоо ингээд гүйцэтгэх ажилд одоо хэтэрхий оролцдог асуудал байна. Ерөнхийлөгчийн эрх мэдлийг бас одоо үндсэн хууль зааснаас хуулиар үндсэн хууль заасан чиглүүдээс нь гадна хуулиар нэмж одоо эрх холбоосаар байгаа одоо бас гүйцэтгэх засаглалын одоо тэнцвэрийг одоо алдагдуулсан байх шиг тийм үү. За шүүхэрх мэдлийн хөвдөж гисэн бас одоо тодорхой одоо нэг институттээс хамаарсан ийм өөрчлөлтүүд одоо байдлууд бас их байсан учраас эдгээрийг одоо засах, сайжруулах одоо зорилготой ийм өөрчлөлтүүд хийгдлээ. За энэ бол одоо бид бүгдийн одоо хүсэн хүлээж байгаа тэр өөрчлөлтүүдийг бол одоо хийж чадсан гэж би одоо бодож байгаа тийм. Шинэ ажлууд танилц болно. Төрөө би орж ирээд нүдэндээ энэ номнууд яг тусахгүй байна. Ингээд яг Монголын сор болсон ингээд хүмүүс Чойвэлсонгой за жалхан цудагт амдан базар гэх тээ. Тэгээд ингээд харсан чинь нэг ойролцоогоор нэг 17-8 байх шиг байна л та. Энэ ямар өвчтэй номнууд байна тээ. Тэгээд энэ түүхэн эрхмүүдийн цадаг гээд ийм цорол ийм батут одоо гарч байгаа. Одоо нэлээдэн жил бол чинь хүмүү хороо гээд нийгэмлэг одоо хэдэн жил өмнө байгуулагдаж за энэ 20-р зууны түүхийг одоо энэ тухайн үеийнхэн түүхийг тухайн үеийнхэн одоо түүхэн хүмүүсээр илэрхийлж гаргавал одоо илүү сонирхолтой байх юм байна. Яг ингээд түүх хичээд ингээд түүхийн батут гарахаар хүмүүс одоо унших нэг бага байгаа даа шүү дээ. Тийм учраас энэ түүхэн хүмүүс бол бас энэ тухайн түүхийн илэрхийлэгч байдаг. Тэгээ тухайн одоо цаг үеийн түүхийг энэ 20-р зууны түүхийг одоо энэ тодорхой хүмүүсийн сонирхолтой түүхээр нь дамжуулж одоо гаргая гэсэн юм санаачлаг гараад энэ санаачлагын дагуу энэ одоо 20 гаруй бот хэвлүүлээд байгаа юм. Одоо цаашаач гэсэн цуглаар явагдана. За энэ болохоор энэ залхан цодогт дамдан базар гэдэг одоо манай залхан зөөрөлж манай хөсгөлд байдаг шүү дээ тийм ээ. Бүгд хааны сумд байдаг. За Монгол улсын ерөнхий сайд нар одоо хойш удаа томдөгдөж байсан одоо ийм сайхан түүхэн эрхэм байгаа. За энд бол одоо Чой улсын Цэдэнбал гээл бодоо
цэвэгаа за нацагдарч гээд одоо бүгдээрээ л одоо тодорхой зүний түүх болсон тэр бүх хүмүүсийн одоо түүхүүдэд хэлж байгаа. Ингээд одоо мөн ингээд хэвлэгдээд явж байгаа. За энэ номыг бол одоо Америк элчин сайд байгаа ёо утхан боёр сайд их сонирхолтой хэлбрээр бичсэн. Маш олон түүхэн баримтаар одоо бичсэн ийм түүх байгаа юм. Би бас өмнөх үгийг бичиж бас энэ нутгийнхандаа зориулж бас энэ өмнөх үгийг бас бичсэн. За энэ хүмүүн хорвоо нийгэмлэг хэдэн жилийн өмнө байгуулагдсан гол зорилго нь байна. Хүмүүн хорвоо нийгэмлэг гэдэг одоо энэ зург энд байж ахшгүй шүү дээ тийм. Энэ одоо бид хэдийн хүмүүн хорвоо нийгэмлэгийнхаа нэг номын нээлт хийж ирэх үеийн зург байна л да. Тий. Одоо энэ надласаа энэ гомсронгой байна тийм ээ. Тий. Баяртай байна. Очир утгаа баабар нэтэлж. За ингээд бид хэд бас шинэ номынхаа нээлтийг хийжсэн. Тэр тэрх бас зург байна. Тий. Одоо л хашаа үргэлжлээд явж байгаа юм тийм. Үргэлжлээд одоо энэ хийгдэж байгаа. Ата хамгийн сүүлд бол Цэнтуга бол Бадамдорж гээд бас түүхийн бас нухчаанд бас л одоо сайн моднор одоо харагддаг энэ үнэхний талаар бас сүүлийнхэн бүтээл бол гарсан байж байгаа. Одоо ингээд цааштай ч гэсэн ингээд үргэлжлээд. Энэ бол би жалхан цогтлтын хувьд бол бас нөгөө нутгийн маань одоо хутгт учраас энэ бид бас нэлээ онцолж байна. Тэр бас бид нэлээ өсөн нутгийн хамтаа бас өргөлт талаар бас анлаа анхаарал тавьж ажилласан л да. Таны хорондагийн хувцс байна тийм ээ. Хэдэн он тажин цагдаа хорондоо болсон? За 2008 онд хорондоо цал өртөж байсан. За одоогоос бол 12 жилийн өмнө байна. Бас нэлээд олон жил болсон байна. Яг тухайн үедээ бол 31 настай байсан. За Монголын бас хамгийн залуу хорондоо нарын нэг одоо болж исэн болов уу гэж би бодож байна. За яг би ч одоо хөлзөө дотоод хэргийн амтал одоо олон жил ажилласан юм шүү дээ. Яг тэр үедэлж явах үедээ бол яг гэмтрэхтэй тэмцэх гэмтэргээс урт зэрэг бодлого зохицуулалтын асуудлыг одоо олон жил хариуцж ажиллаж исэн ажил чиг үүргийн дагуу одоо энэ хууль хэрэгжлийн байгууллагуудаа хариуцж ажилладаг байсан учраас ингээд зөвхөн цолтоо ажилладаг байсан. За дараа нь бас энэ өвлийн бүтээлийн улсын төвгөөд бас энэ цагдаагийн газрын харьяа гэдэг байж байгаа. Сүүлд нь бол яамны харьяа гэж болсон. За энэ байгууллагын дараа бас ажиллаж исэн ингээд энэ үед ажиллаж явах бүх үйл явц маань бол одоо гэмтрэгтэй тэмцэх урт зэрэглэх одоо бодлого зохицуулалтын ил одоо хариуцж ажиллаж байсан. Тэр үедээ холбоотой одоо миний ажил үүрэг байгаа. Одоо ингээд та хуульсан юм дахта бүр ингээд гинтэргийн одоо тэр асуултыг бүр ингээд дотор нь ингээд яг ид буцалж штэ. За дараа нь та улсын хурлын гишүүн боллоо. Тэгэхэд тухайн одоо яг ажиллаж байх үедээ за энэ одоо зохицуулалтыг ингэж өөрчлөхгүй л юу болдгүй юм бэ шүү гэж харж байгаа юм та өөрчлөж юу намжсан уу? За сая бас энэ парламентын хуцаанд бас энэ хууль хэрэгцээнд бас томоохон шинжилгээ хийгдлээ л дээ. За мөн хуулийн байгууллагуудын хуулиуд сая бүгд гарсан. За энд бол би одоо прокурорын хууль, дотоодын зэргийн тухай хууль, за шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн тухай хууль, за мөн түүнчлэн хилийн тухай хуулиудад би одоо зарим энэ ажлын хэсгийг ахалж, зарим ажлын хэсгт нь ажилласан. За энэ үед бол тухайн үед одоо бас бодож санаж ирсэн, практик дээр ажиллаж ирсэн төр зүйлээ хууль хэрэгцээ шаардлагын дүрэнд бол томоохон шинжилгээ одоо хийхт нь бас одоо ямар ч ус оролцсон. За түүнээс гадна сая энэ гэмтрэхтэй тэмцэх одоо урчин зэрэг дээр ажиллаж ирсэн хүний хувьд бол бас нэг та чухал одоо бодож явдаг зүйл байна. Энэ гинтергээс урсан зэглэх тухайн үед бол 1997 онд батлагдаад тэр нь томоохон хөшөлт ороогүй яваад байсан. Тэгээ би намайг ажиллаж байх үед л одоо хэрэгжиж байсан хүмүүс маань бас учир дутагдалтай зүйл олон байсан л да. Тэгээ сая одоо хууль тогтоогч болж орж ирснийхээ үед бол ямар хин бямсал гишүүн битүүр гинтергээс урсан зэглэх тухайн үеийг одоо өөрчлөөд гинтерг зөрчлөөс урсан зэглэх тухайн үйл болгож одоо шинчилэн найруулж сая батлуулсан. За одоо хэрэгжиж байгаа. За энэ хууль бол нөгөө гимтэргээс гадна энэ зөрчил гэдэг одоо нийгэмдэг журам тогтоодог зүйл бол энэ зөрчилттэй холбоотой асуудлуудыг шийдвэрлэх. За түүнээс урсан зэглэх асуудлуудыг гэж үрнээр нь одоо цогцоор нь шийдсэн. Ер нь бол гимтэрхтээ тэмц урсан зэглэх шаардлага бол томоохон ахиц болсон. Ийм хууль бол сая батлуулж явж байсан одоо чадсан. Одоо та ер нь хорондогийн хувцсыг өмсөх боломж олж байна ер нь. Өө одоо баг одддаг юм шүү дээ. Тухайн үед одоо ажил алба басчих явах үед бол одоо баярслах үед бол мэдээж өмсдөг байсан. Тий. Яг нь бас сайхан шүү дээ. Бас одоо тангараг өргөсөн одоо офицер хүн байна гэдэг бол бас ихний төлөхөд л одоо тангараг өргөсөн офицер хүн гэдэг бол одоо хизээд л бэлэн байх хэвээр. Тэр агуулгаараа одоо хувцс маань өсөл одоо бэлэн байгаа л энэ. Таны өрөөг ингээд ажиглаад тэгээ энд бас байгаа энэ нэг юу байна те. Зургийг бас ингээд ажилласан ингээд битүү ингээд юу харагдаж байна та? Соём. Тэгээ та энэ соёмын талаар ер нь их судалгаа хийдэг хүн үү? Ямар учраас дандаа одоо энэ жишээл энэ дээр ингээд соён сүлд гээл Монгол ухаан гээл гэхдээ энэ талаас та тайлбарлаж үз. Юу ямар ч юм орж ирсэд юу тэгж ажиглахдаг хараа ингээд битүү соён. Энэ нэлийн олон соён байгаа ч. Одоо энэ хөргөд яаж өөрчлөнгөө соёлтой ажиллаж байна.
соён бол одоо монголчуудын тийм уламжлалт шүү дээ. За нэг талаасаа одоо гүн хааны нэг талаасаа шашны явуулга бий. Нөгөө талаасаа энэ бол одоо монголчуудын маань гүн сэтгэлгээний л одоо илэрхийлэл гэж би одоо бодож явдаг юм. Та нөгөө ер нь бол соён сүлдийг бас нэлен одоо судалж үзсэн л дээ. Бас сонирхож нэлен судалсан. Та философийн хааны доктор Ташиндан багштай би самтраад энэ соёмын сүлдгээд энэ судалгаа хийгээд соёмын сүлд Монгол ухаан гэдэг юм ном гаргасан. За энэ судалгааг хийгээд ингээд явж байгаад ерөөсөө ямар их хэл өмшөлт төрсөн бэ гэхээр Монголд Монголын маань одоо төрийн сүлд байгаа тийм та бүдэн бүтээр мэдчихэж байгаа төрийн сүлд байгаа. За энэ бол сүлд гэдэг бол монголчуудыг одоо бүдээр нэгдэж одоо бэлгэдэж байгаа энэ сүлд шүү дээ тийм ээ. Тийм учраас энэ судлаад үзэхээр ер нь монголчуудын энэ сүлдийг шинээр зохиох огт шаардлагагүй юм байна. Монголчууд бол өөрийн сүлдтэй юм байна. Энэ сүлд нь бол энэ соён юм байна л гэсэн би юм дүгнэлтэнд одоо хөвд өрсөн. За энэ агуулгаараа ер нь төрийн сүлд бол одоо соён байх хэрэгтэй байна гэж бодож судалгаа хийж за энэ чиглэлээр бас одоо олон ярьж байгаа хүмүүс хэлнэ гэлтэй. Сайн үнцүүлийн өөрчлөлтөөр бас та энэ нэг талаар ярьжсэн багш тий. А тий. Чуулган дээр. Би яг үнцүүлийн нэмэлт өөрчлөлтөнд хийгдэх энэ үйл явцад бол бас нэлээд оролцсон л доо. Төвтэй оролцсон гэж бас би бодож байгаа. Нийтдээ 15 зарчмын зэрэгтээ санал гаргаж оролцсон бүгдээрээ одоо үндсэн хуулийн төслүүдэд сая хууль болон одоо туссан байж байгаа. За энэ дээр харин орч одоогүй бас хэд хэдэн саналуд бий. А энэ бол нь одоо соён бийг одоо төрийн одоо сүлд болох энэ саналыг бол оруулсан. Та бас сая чуулган дараа хүлжээсэн гэдэг чинь. За энэ бол нь энэ удаадаа хэрэгэл өдөр ороогүй ч гэсэн цаашдаа монголчуудын сэтгэл зүрхэнд байгаа нэгэнт одоо уламжлал болсон энэ соён маань бол монголчуудын сүлд болно гэж бодож байна. Соёны талаар нэлээд зүйлүүд бас оролдоод байгаа. Энэ сая та бас энэ ирж байгаа энэ Хөсгөл аймаг маань бол одоо 130 мянган хүнтэй хамгийн аялал жуулчлалын хамгийн томоохон төв болсон. За аймгийн төвдөө бас 40 гаруй мянган хүнтэй Улаанбаатар дархан эрдэнэгээ дөрөвт одоо ингэ загш одоо байж байгаа томоохон суурин одоо хот байгаа. За Мөрөн хот бол одоо Монголын бас энэ томоохон дөрөвт суурин болсон. Энд бол 100 орчим мянган хүн ирж байна. Аялал жуулчлал дотоодын болоо гадаад. Тэр хүмүүс маань бол за үзэж харах, зурга авахлах гэдэг одоо олон аялал жуулчлалын шаардлага бол байдаг. Энд бол юу шаардлагатай вэ гэхээр би соён бий байгуулах нь хамгийн их зохимжтой байна гэж үзэж энэ соён бий аймгийн төвийн яг хойтойд дулаан ханы өвөрт одоо хийгдэж байгаа. За энэ соён бол одоо энэ 6 сард ашигланд орох юм. Одоо яг ажлууд нь хийгдэж байна. Хам соён одоо энд байрлана. За түүнийгээ тойроод а гурван талдаа бол нэг талдаа мөнх хааны гэрэл төшөө байдаг. Тэр бол манай Хөвсгөлийн бүрэн ханаас бүрэн дахь тусмын нутагт одоо солдсон хөшөө шүү дээ. Бүрэн дахь тусмын нутагт солдсон хөшөө байгаа. За энэ мөнх хааны гэрэл төшөөний юм жижигхэн цоцолтур хэсэг байна. Хой талдаа далаа Хөвсгөл далаан юм одоо цоцолтур хэсэгтэй. За зүүн талдаа болохоор Алангойхийн одоо гэрэл төшөө тайлбартайгаа ингээ байх. Ийм сайхан одоо манай хөсгөлийн онцлогийг одоо агуулсан бас түүх соёл уламжлалыг агуулсан нэг юм өгшөө басхий. За энэ бол бас өөр нь одоо ингэч батч бат байх энэ одоо агуулгыг одоо бэлгэцсэн юм сайхан соёлын бий цогцлол маань бол бий болж байгаа. Тэгэхээр ийм учраас соёлын байгуулагч гэдэг агуулгаар нь бас монголчууд маань олноор орж тэнд бас аялал жуулчлалын бүтээгдэхүүн болож үзэх. За энд аялал жуулчлалын мэдээллийн төв бас байх юм. Энэ мэдээллийн төв бол одоо ирж байгаа бүх чуулчдад одоо мэдээллүүдээ өгөөд явна. За нөгөөдөө энэний хажууд бас амар одоо мөрөн хотынхаа залуучуудын одоо чөлөө цагаан өнгөрөх сайхан цэцэрлэгт хүрээлэн бас бий болж байгаа. За мөн дээрээс нь харахаар ингээд соён бий хэлбэртэй. Одоо гэдэг манай мөрөнг та нар мэдээж дээрээс нь онгоцор ингээд явахаар маш цэгцтэй их гоё хот төлөвлөлттэй байдаг. Яг түүнтэй адилхан одоо эрэгчлэл хийгдэх бүтээн байгуулалт нь бол энэ соён бийн энэ цогцлол нь бол одоо энэ онд ашиглалтанд ороод эрэг хонд бол ажуу талд нь дээрээс нь харахаар соён бэлбэртэй. Одоо төсөлөд хүрээлэн одоо ашиглалтанд орно. За энэ бол ингээд их сайхан бүтээн байгуулалт одоо хийгдээд явж байгаа. Одоо ингээд 6 сараас одоо ашиглалтанд орчих. За энэ бол одоо манай сангийн одоо жинхэнэ сан гэж хэлж болохоор өөрөө байна да тийм маш их зүйл хадгалагдаж байгаа шүү байна тийм. Хөсөл өвжил сан бас Чингүүжил сан гэж манай хөсөлчүүдийн байгуулсан юм сан байдаг. Энэ Чингүүжил сан болохоор манай 25 дахь хэсэгт Баяр дарга Ташиндан доктор инг төвшин дарга одоогийн шатар сайд. За Батчалуун гэдэг бидний 5 хүн одоо
анх байгуулсан 2008 онд байгуулсан байх. За түүнээс хойш энэ чингүмжийн үйлдвэрийг тусаар тогтнолын төлөө тэмцсэн үйлдвэрийг бас одоо олон нийтэд бас тайлбарлан таниулах, залдаршуулах. За мөн чингүмжийн үйлдвэрэгтэй холбоотой энэ түүх соёлоодын соёлыг бас одоо чиглэл гаргасан зүйлүүдийг бас дэмжигээд мөн одоо эрдэмжлэгний хурал за энэ өв соёлтой холбоотой олон зүйлүүд чиглэлээр бас арга хэмжээнуудаа одоо байнга зохион байгуулдаг юм л саналтай. Таны нөгөө ном сум гэдэг нэг аян өрнжсэн жишээтэй юм дээ. Тэр үлдсэн ном сум уу? Тэ энэ яг нь Монгол ном сум гэдэг хөтөлбөр хэрэгжүүлсэн л дээ. Үсгэл аймагтай 24 сумдаа хэрэгжүүлсэн. Энэ хөтөлбөрийг бас хэрэгжүүлэх болсон гол шалтгаан нь бол ном сум бол одоо хүртээмж муугаас хөгжсөн хөгжихгүй байгаад байсан. За ер нь ном сумтаа сум бодоо бас их цөөхөн байсан шүү дээ. Ийм учраас за 8 ном сумыг одоо 50 сумтаа холбогдох бүх хэрэгсэлтэй хамт 24 сумдаа гарт болно гэсэн. За ингээд хүүхдийн одоо эмэгтэйчүүдийн за одоо эрчүүдийн юм ном сумуудыг ингээд тос хүрдэн гэсэн учраас энэ чиглэлээр бол манай хөсөлчүүд 93 наадмаа одоо ёслолдог өдрөөс сайхан хийдэг болсон. А нөгөөдөө сур харва одоо хөсөл аймагт хөгжөөд одоо энэ улсын наадамд бол одоо ирж цэцмэрлээс орж байгаа одоо хүмүүсийн хувьд бол манай хөсөлчүүд бол одоо хамгийн одоо шилдэгүүдийн нэг бол улс болж оролцож байгаа. Хөсөл аймагт бол одоо олон жилийн өмнө бас та бүхэн бас тэр одоо Монгол ном сум хөтөлбөрийг бас сурчлаад явж ирсэн баг. Тэр үед бол дөнгөж л одоо хилжээлээ. Одоо бол сум болгонд бол одоо шаггаар очиж толон болсон. Одоо ялангуяа өсвөр насныхан маань одоо их сайхан харагдж байгаад одоо их сэтгэл сайхан байдаг. За энэ дээр энэгээр таны бас нэг дүнжин гар 2016 гинэ. Одоо сайн биш яг моронд одоо дуртаал одоо хүмүүсийн нэг л дээ. За манайх би ч одоо бас хөсгөл амгийн цэцэрлэг суманд одоо төрж өссөн. За одоо мор малтай бүгд тал одоо бас одоосон хүмүүсэл нэг л дээ. Манайх ч өөрөө бас сайхан хурдтай байсан юм байна. Одоо аав бол манай ах түүнэр бол сайхан хурдтай, хэсэг сайхан хүрэн бордтой, сум амьгтай бас сайхан хурдлалдаг, тавхтаг. Одоо ийм бас сайхан уламжлалтай бол би одоо модны соёлын сайхан уламжлал байгаа. Ер нь яг Монгол хүн юм чинь бодондоо дуртай. Тэгээд зүгэлд оноо ахтай бас их сайхан танилцсаж нөхөрлөөд. Одоо оноох маань бол бас одоо энэ бас олон хурдтай болохт маань бас сайхан дим ба зүйлсэн хүмүүс маань л да. За би бас Өвсөл аймагт 24 сумда 25 одоо өнгийн урчлын хурдан удмын одоо үрээ бэлгэлсэн. Тэр нь болохоор одоо Өвсөлд одоо уяачдын маань бас Өвсөлд байсан. Залуу уяачд маань сайхан угшилтаа юм одоо азраг урнуудыг бас одоо авч ирч байгаа ч гэсэн юм хүсэлт байсан. Нөгөө төр бас надууны одоо хүчин селекцийг бас сайжруулах нутагтай хурдтай болох гэдэг л одоо агуулгаар нь иймэрхүү арга хэмжээнүүдийг тухайн үед хийж зохион байгуулж ирсэн. За энэ үед бас тиймэрхүү сайхан ажлуудыг хийгээд ирэхээр бас бод бас гай сайхан хурдтай байх гэж ойлгосон. Одоо очур маань байна. Очур бол одоо дүнжин гаравт одоо сайхан айрагдаж орж ирсэн. За 2016 оны даавар болсон дүнжин гаравт бол сайхан айрагдсан. Тийм медаль нь одоо тийм энэ байж байгаа. Айн сайхан айрагдсан. За улсын наадамд бол 7-оор орж ирсэн л тийм. Улсын наадамд 7-оор 16 оныхаа улсын наадамд бол 7-оор орж ирсэн. Их сайхан хурдан сайхан л да. За хотгоодын хурд өнгөрсөн жил их сайхан зохион байгуулагдсан. За Монгол даяараа л бас одоо харсан баг тийм ээ. Анхны одоо шинийн наадмын нээлт одоо болсон тийм. Одоо их өргөн сайхан хийгдсэн. За түүнээс гадна наадам бол нэгэн чансаатай томоохон наадам болсон л да. Ер нь бол газар газрын сайхан хурдууд очсон. Тэгээ энд бол азраг маань хүн азраг маань төрүүлсэн. За ингээд би бас хувьд их бэлгшээсэн л дээ одоо азар төрүүлнэ гэдэг чинь бол одоо явын хөвтөд бас олдоод байхгүй л одоо сайхан боломж. Та ер нь хөгжимд их дуртай байна. Түрүүн би нөгөө энэ дэлхийн нөгөө ажлын өрөөнд бас ингээд нот бичсэн цаас их харагдчихсан. Тэгээ энд ороод исэн чинь хөгжим байна, пянз байна. Энэ доор бол ингээд пянзны маш их цуглуулгууд байх шиг байна тийм ээ. Бидний уухийнч дээр ер нь пянз бас нэгэн сонирхдаг. За энд бол нэг 150-аад пянз өрн нь бол байгаа бах гэж бодож байна. Хуучны гоё пянз нэг хөөж би одоо сүүлийн үед ч гэсэн одоо пянз бол одоо буцаад их хүмүүсийг сонирхдаг болцсон. За сая бол их шинээр бол холон пянзууд хөвлөгдсөн шүү дээ. Ер нь бол пянз бол ямар ч байсан энэ аналог за маш дууралт нь бол илүү их амьд байна гэж шагцж хүмүүс их одоо сонирхож бусаж их сонирхож байгаа. За энэ агуулгаараа бол пянз эргээд бас юм эргэлтэнд орж байгаад бас би их баяртай байна. Бас одоо хүүхдүүд хасаал тодорхой
хүмжээнд бас нэг хямцаглуулаа сонсдог байсан хүмүүсийн хувьд энэ ямар то юм бэ? Хөвсгөл тунглаг хаан гэж байгаа юм тийм. Тийм хөвсгөл тунглаг хаан далаа мэн гэдэг. Хөвөнд чин төрж өссөндөө Хөвсгөл тунглаг хаан далаа мэн Зүрхний минь талтан давнагаад байна да Зүүдэнд мөнхийн уяатай талаа хэмээ Хүйн холбоотой Хөвсгөл цингэгхэн далаа хэмээ Jimelimirde sanagda davanda echimuden oburshigda daini enerlin hadukhan sitigil shig yasan ariukhan lakshin tagwe янзы гоё юу дуу штэ тий. Үнэхээр сайхан дуу шөө. Энэ дуу бас 2011 онд оо бүтээсэн энэ дуу га. Шаравах маань бид хамт таны сар гараа хөсгөлөөр оо сайхан тойроод ирсэн. Гэрээд бас хөсгөл нутгийн юм талаар юм сайхан дуу бол хийсэн. За ингээд хийгээд хийсэн тухайгаа бол тухайн үед ярьжсэн. За хинэж дуулуулснаа бол ерөөс надад хэлээгээ. Тэг нэг өдөр надад ингээд CD одоо яг бүх бичлүүдийг хийцэн надад авдэрсэн байхгүй. Ингээд бас түүтэй зориулсан, мутгатан зориулсан сайхан доо. Яллаа. Зааны сонсоод үзтээ гээд. Тэгээ бид хэд ингээд бид тоглоулагчанд тухайн үед байлаа. Тэгээд бид тоглоулсан хийгээд үзсэн чинь. За манаа нутгийн тэр дотроо одоо бид хоёр нэг сум юм. Өсгөл аймгийн цэцэрлэг сум. Хуучнаар бол одоо Эрдэнэ дөрвөн чонгийн хошоо цэцэрлэг аймаг. Яг нутгийн маань энэ дэлгэр мөрөнгөөр одоо дуулуулсан. За ингэж сонгод дуулуулсан нь одоо шарвах юм бас л их ухааны нэг байсан бахал да. Тэгэд анхудаага сонссоо чинь манай нутгийн маань дээгэд дуулж исэн. Өнөхөр сайхан дуулсан. Тэг яхамд ер нь бас анх дуу хүлээж авч байгаа чинь ямар хөс тэгэл төрж байгаа. Бас яг дуулж ах би сая тэндээс ингээ хараа сууж илээ л да. Амар гоё ингээл дотн ороод явж байгаа тийм уус цэвж тийм. Баярлалаа. Миний хувьд бол хөдөлмөрийн баатар төрийн одоо соёрхолт энэ гайхамшигтай Монголын амьд давуулсан ийм хүнээс хөвсгөл далаахаа тухай энэ дуу ингэж хөвтөж дуулна гэдэг чинь нэр төрийн хэрэг байсан байхгүй ягаад ч юм тэр хүн надад энэ дуу дуулах санал болгосон би тэр үнэхээр их баяртай энэ дуу дуулсан гэхдээ энэ дууны цаана хэн байгааг ерөөсөө мэдээгүй өнөөдөр л ингэж мэдчихэж байгаа байхгүй өө та байсан юм уу ийм учиртай юм уу гэж Миний сайхан хөвсгөл нутгийнхан бол хөвсгөл тунглаг хан далаа минь гэдэг гайхалтай сайхан шинэ уран бүтээлтэй болж байгаа. Энэ бүхний цаана бол маш сайхан гоё дорс үлдсэн. Тэгээ би эрхэм гишүүндээ бас их баярлаж талархаж байна. Танд аз жаргал их хүсэн өрөө. Би таныг нутгийн ах гэхээсээ илүү одоо улсын их хурлын гишүүн гэхээсээ илүү би таны хүн чанараар чинь дэндүү сайхан хайрлаж хүндэтгэж явдаг. Тэгэл энэ гоё дууны ард та байсан юм байна. Өнөөдөр би энийг мэдэж авсан та маш их олзуурах чинь. Ингээд цаашаа гэвэл баялаа энэ дуун дээр өшөө илүү ажиллах хэвээр байна гэж би бодсон. Сайхан дуу болох хаа. Бас сайхан одоо клиптэйч болох юм гэдэг гэж бодож байна та. Инэрлийн халуухан сэтгэл шиг яасан ариухан дагшин нутагвэ. Чин болж төрсөн юм бэ? Та бол одоо нэг улсын мөртгөлийн фигазын дараагаар ажиллаж байсан тийм ээ. За тэгээд таныг ажиллаж байх үед одоо бидний нэг ашиглаад байгаа захим иргэний үнэлэх гэж
энэ зүйл одоо энэ харагдаж шүү дээ гарч ирж байгаа юм тийм. Энэ ажил бол яг эд хийгдэж байгаа. Энэс чинь хойш нөгөө түүц машин энэ төр гээд бас бэлэн болол хийгдэж байгаа шүү дээ тийм. Ер нь бол яг одоо иргэн бүрийн ингэж байгаа иргэний өмнөлхийг бас хийж хэрэгжүүлсэн дээ бас л одоо багшлаа сайхан зөвлөлтэй. За Монгол улсын 25 дахь ерөнхий сайд баяртар бол бүртгэлийн төгс төршил хийгээд одоо зорилгоо тодорхойлсон. За энэ ажлын хариуцч хийх ажил нь бол тухайн үеийн одоо улсын бүртгэлийн ерөнхий сайд дараа ажиллаж байсан одоо бие болоод манай хамт олны үүрэг болж одоо ирсэн л дээ. Ингээд Монгол улсынхаа бүх иргэдэг шинчилэн бүртгэсэн 10 хурууных нь хээгээр одоо тухайн мэдээлэлээ баталгаажж авсан тийм ээ. Тэр мэдээлэл дээр үндэслээд одоо таа бүдэд бүгдэнд нь байгаа хэний цахим хөдөлгөөг хийж одоо үндэслэлгүйгээр бүх иргэндээ өгсөн. За энэ ажил зохион байгуулагдсан. За энэ ажил зохион байгуулагдаж бүх иргэдийн мэдээлэл цахим болсон учраас одоо нөгөө түүц машин гэдэг бол одоо тодорхой завсрын шийдлүүд учраас одоо иргэд маань одоо ашиглаж байна. Одоо бол нийтдээ одоо 20 гаруй 28 байгууллага бол одоо хур гэж одоо энэ энэ нэгдсэн мэдээллийн системээ ашиглаж байна. Одоо түүнээс одоо иргэний өмнөлөг шаардахгүй хууны хэрэгээр нь үйлчлэх үзүүлдэг болж байна. За дан гэдээ одоо бас систем байгаа. Цахим орчинд өөрийнхөө тухайн үеийг таньдаг. Одоо иргэний өмнөлөг шаардлахгүйгээр одоо таних боломжтой гэсэн үг шүү дээ. Хууны хэрэгээр нь бүх мэдээлэл нь байж байгаа учраас ингээд төрийн үйлчлэгээ одоо саадгүй за мөн төргийн шуурхаа үрхэхийн боломж бол бүрдсэн. Одоо цаашид ч гэсэн төрийн бүх үйлчлэгээнүүд төрийн бусад байгууллагууд дараа улам нэмэгдээд төрийн бүх үйлчлэгээ одоо цахим болгохын өмнө суур нь бол тухайн үед тавигдаад одоо ажлууд нь бас үр дүнтэй хөгжлөд явж байгаа юм. Төгөл төршил болоод яваа. Тийм. Төгөл төршил гэдэг нь өөрөө байнгын үйл явц байхгүй юу? Нэг удаа хийдэг зүйл биш. За хамгийн одоо чухал зүйл хамгийн хүнд хэцүү ажил нь бол одоо яг тэр үед одоо бүх иргэдэд шинжлэх бүртгэх тэр ажил байсан л да. Тийм ажил өрнжсэн шүү дээ. Хүн болгоны хорон дээр очиж зурга дараалаад. Тийм хуруунаа хийгээгээд тэр үед чинь 640 мянган зөрчил засчихсан. Тэр одоо маш их тоо шүү дээ. 640 мянган. Одоо тэнд одоо овг нэр буруу зөрөө бичгээс эхлээд хуу хүнээс хамаарсан одоо бахан алдаа дутгалууд байдаг. Бүртгэлийн ажилд нас хамаарсан алдаа дутгал байна. За олон төрлийн зүйлүүд одоо байсан. За тэдгэрийг бол нэг бүрчлэн засаад тухайн мэдээллийн үнэн зөв болгоод хурамын хэрэгэнд баталгаажсан учраас одоо Монгол улсын иргэд бол одоо баталгаажсан мэдээлэлтэй. За дотоод хэргийн сургуулийн буудлагын тэр дээр ирсэн байна. Тэгмээ зочин бол бас өнөөдөр ажлын дараа буудлагын тэр дээр гэж бас буудаж сонирхож бид нараас өрсөлдөх гэж байгаа юм тиймээ. Тийм. Ер нь бас хийх буудаж байна тийм. Тэгээ яг хууль зүйн салбарт одоо харам жил ажиллаж байна. За энэ хугацаанд бол энэ хуульчны байгууллагатаар одоо байнгын хамтаа ажиллагаатай явж ирсэн. За ер нь бол одоо миний бас найз нөхөд маань бол одоо хинхэнд одоо энэ хууль зүйн одоо хуулийнхан гэж ярьдаг тийм. Хуульчны салбарынхан маань байдаг л да. Тэгээ энэ нөхдөдөө бас хаяа бас хэрж энэ буудлын талбарт ярьж боднаа. Хаяа бас бодох дуртай. Бас энэ бас бэлтгэл сургуульт болно. Бас их орны өмнө бас тагарх үлээсэн очор юм бол одоо байгаль бас бэлтгэлтэй байх хэрэгтэй гэж боддог. Тэр агуулгаараа бас ирж хаяа бод гэнэ. Өнөөдөр бол бас хаяа хойдо одоо бооцоо тавиад бодвол бодож болж байна. Хэр мэрэгм бодож байна. Өөрөөр нь бас ямар ч хэлсэн одоо өөрийнхөө үүрэг норматив яваа бол одоо биелүүлнэ. Яг хойд нэг хойл хүчний тэгэд энэ сэдвэр ярьж байгаа их одоо сая өнгөрсөн энэ 4 жил Улсын хурлын парламент бас хууль хүчний салбар дээр нэлээд их шинжилтүүд хийглээ гэдэг нэг яриад байна тийм яг гол гол бас шинжилтүүд надад юу байсан гэж таарч байна тийм одоо тохиолдолд энэ хуулийн байгууллагуудын одоо эрхцэн үндсээр тавьсан хуулиудыг бол бүрэн шинжилсэн. За энд бол одоо цагдаагийн албаны тухай хууль байна. Хилийн албаны тухай хууль, дотоодын зэргийн тухай хууль, прокурорын тухай, шүүх, өмгөөлөл, натрат гэд энэ бүхэл салбар